Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн Монгол хэлний хичээл эхлэхэд бэлэн болсон байна. Хичээлийн хэрэгслээ бэлтгээрэй. Монгол хэлний сурагчгээ, хичээлийн тэмдэгтрээ үзэг харандаага бэлтгэсэн байх ёстой. Дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Дэлгэцэнд болж байгаа үйл явдлыг сайтар ажиглаарай. Яаж байна уу хүүхдүүдээ? Үнэг хоёр бяцхан гаврынхаа зургийг авч байна. Өө дарсан зургаа жаазанд хийгээд байрлуулжээ. Энэхүү зургийг юу гэж нэрлэдэг вэ хүүхдүүдээ? Гэрэл зургийн аппаратаар дарсан энэхүү зургийг фото зураг гэж нэрлэдэг. Та нар фото зураг ахуулдаг уу? Хүмүүс ер нь яагаад фото зураг ахуулдаг юм бол та нар энэ тухай бодож үзсэн үү хүүхдүүдээ? Айл бүрт гэрэл зургийн цомог буюу фото альбом байдаг. Эндээс хүмүүс юуг мэдэж болдог вэ? Фото зургаа авч хадгалж гэрэл зургийн цомог буюу фото альбом үүсгэснээр болж өнгөрсөн үйл явдал, бага байхдаа ямар байсан, гих мэд болоод өнгөрсөн бүх зүйлийг эргэн санах, дурсах зорилгоор хүмүүс фото зургаа ахуулж хадгалдаг байх нэ. Мөн дэлгэцэнд багш нь фото зургуудыг байрлуулсан байна. Гэр бүлийн фото зураг, байгалийн зураг, мөн амтны фото зургийг та бүхэн харж байна. Багш нь самбарт нэгэн гэр бүлийн фото зургийг байрлуулсан байна. Тэгэхээр фото гэдэг үгийг мөн багш нь байрлуулъя. Энд та нарт мэдхгүй үсэг байна уу хүүхдүүдээ? Фото гэдэг үгийн хамгийн эхний үсэг бол бидний мэдхгүй үсэг байх. Тэгэхээр энэ хүү үсгийн аваан дуудлагыг зөв дуудаж сурах нь маш чухал. Багшаагаа дагаад фото гэдэг үгэ хэлээрэй. Фото. Үгийн эхэнд F аваа сонсогдож байна. Аваага давтан хэлье. F. Фото. F. Өгүүлхийн эрхтэн буюу хэл уруулын байрлал яаж хэлэгдэж байгааг ажиглаарай. F. Хоёр уруул хоорондоо нийлэхгүй, харин доод уруул дээд шүдтэй үл ялэг шүргэж хэлэгдэж байгаа. Дахин хэлье хүүхдүүдээ. F. Фото. F. F. Авиан дуудлагаа сонсоод авиагаа дагаад зөв дуудаарай. Авиагаа дуудаж сурсан учраас одоо бид дарамт үсэгтэй танилцах хэвээр. Дэлгэцэнд дарамт том F үсэг, дарамт жижиг F үсгийг байрлуулсан байна. Үсгийг хамтдаа уншия. Дарамт том F үсэг, дарамт жижиг F үсэг. Дахин уншаарай. Дарамт том F үсэг, дарамт жижиг F үсэг. Авиан дуудлага нь F, үсгийн нэр мөн адилхан F. За хүүхдүүдээ, энэ үсэг маань юутай төстэй харагдаж байна? Та нар төсөөлөн бодоорой. За багш нь дэлгэцэнд мөн хүүхдүүдийн төсөөлөн бодож зурсан зургийг харуулъя. Хүүхдүүд гараараа дарамт том F үсгийг бүтээжээ. Та нар ч бас тушаад үзээрэй. Адилхан харагдаж байна уу хүүхдүүдээ? Мөн дарамт жижиг F үсгийг ташаага тулсан хүнтэй адилхан зурсан байна. Дарамт F үсгээ таньж тогтоосон учраас одоо F үсэг орсон үг уншиж зурцгаая. Дэлгэцэнд байрлуулсан үгсийг багш нь уншина. Дараа нь бүгдээрээ хамтдаа уншия. Анхааралтай сонсороо хүмүүдээ.
фото, фонд, форм, фирм, франц. Хамтдаа унши. Фото, фонд, форм, фирм, франц. За одоо бүгдээрээ холбоо үг үүсгэн утгыг нь ярилцаад хамтдаа унши. Фото, зураг. Фото зургийн тухай бид ярилцсан. Номын фонд. За фонд гэж хүүхдүүдэд хуримтлал, хуримтлуулах гэсэн утгатай. Тэгэхээр номыг олноор нь хуримтлуулсан газар юу вэ? Номын сан, тийм ээ? Номын санд номын фонд үүсгдэг. Дараагийн холбоо үгийг уншия. Формын хувцас. Бидний дүрмт хувцсыг формын хувцас гэж мөн нэрлэдэг. Үнэний ферм. За, ферм гэж мал амьтныг маш олноор нь өсгөж үржүүлдэг, үржүүлгийн газрыг ферм гэж нэрлэдэг байгаа. Дахианы ферм, гахааны ферм гэж байдаг. Багшин дэлгэцэнд үнэний фермийн зургийг харуулсан байна. Франц улс. Европ төвд оршдог улсын нэр. За, үүсгэсэн холбоо үгээ дахин хамтдаа унши хүүхдүүдээ. Фото зураг, номын фонд, формын хувцас, үнэний ферм, Франц улс. За, бидний уншсан эдгээр үгсээс ажиглахад F үсэг маань ямар үгэнд тохиолдож байна хүүхдүүдээ? F үсэг маань бидний харилцан яриандаа хэрэглэгддэг гадаад үгсэд ордог. За, саяны бидний уншсан үгсэд F үсэг маань дан үгийн эхэнд тохиолдож байгаа. Харин одоо бүгдээрээ үгийн дунд орсон тохиолдолтой үгийг уншия. Кафе, кофе, симфон. Хамтдаа унши хүүхдүүдээ. Кафе, кофе, симфон. Эдгээр үгсээ оролцуулан өгүүлбэр зохиож утгыг нь ярилцъя. Кафед уулзъя. За, хүмүүс найзууд хоорондоо цай кофе уунгаан ярилцдаг тухтай тогтой газрыг кафе гэж нэрлэдэг. Кофе. Өглөө кофе уусна уу гэсэн асуух өгүүлбэр байна. За, ихэнх хүмүүс өглөө кофе уудаг, тийм үү хүүхдүүдээ? Өглөө кофе уусна уу? Симфон. Симфон найрал хөгжим. Олон хүний бүрэлдэхүүнтэй хөгжимдхийг симфон найрал хөгжим гэж нэрлэдэг. Би даагад уншаараа хүүхдүүдээ. Бид F үсэг орсон үг уншиж сурсан. Одоо харин F үсгээ бичиж сурах ёстой. Багшин дэлгэцэнд бичмэл үсгийг байрлуулсан байна. Хамтдаа унши хүүхдүүдээ. Бичмэл том F үсэг. Бичмэл жижиг F үсэг. Дахин унши. Бичмэл том F үсэг. Бичмэл жижиг F үсэг. Энэхүү бичмэл үсэг маань ямар зурлагуудаас бүтсэн байгаа бичлэгээ сайтар ажиглаарай. Одоо багш нь бичмэл үсгээ самбарт бичнэ.
Хүүхдүүд та нар маш сайн ажиглаарай. За, багш нь одоо бичмэл жижиг F үсгээ бичих гэж байна. Зурлагуудыг дэгийн дагуу хэрхэн зөв холбож байгааг маш сайн ажиглаарай. Бүтэн зөвөн дугуй. Урт шулуун зурлаг. За, урт шулуун зурлагаа давхцуулаад бичнэ. Бүтэн зөвөн дугуй. За, дахин ажиглаараа хүүхдүүд ээ. Бүтэн зөвөн дугуй. Урт шулуун зурлаг. Давхцуулаад дээш нь гүйцээгээд. Бүтэн зөвөн дугуй. Дэвтэртээ бичиж. Бүтэн зөвөн дугуй. Урт шулуун зурлаг. Бүтэн зөвөн дугуй. За, мөрөө гүйцээгээд бичээрэй хүүхдүүд ээ. Одоо бичмэл том F үсгээ бичиж, мөн зурлагуудыг дэгийн дагуу хэрхэн зөв холбохыг эхлээд маш сайн ажиглаарай. Бүтэн зөвөн дугуй. Үргэлжлүүлээд хүүхдүүдээ, дараагийн хос хоёр дахь зөвөн дугуй. Дугуйлж төгссөн урт шулуун. Дахин сайтар ажиглаарай. Бүтэн зөвөн дугуй. Хоёр дахь бүтэн зөвөн дугуй. Дугуйлж төгссөн урт шулуун. Бүтэн зөвөн дугуй. Хос бүтэн зөвөн дугуй. Дугуйлж төгссөн урт шулуун. Дэвтэртээ мөрөө гүйцээ бичиж. Одоо харин F үсэг орсон үг бичээ. Thank you.
фото, зураг гэсэн холбоо үг бичсэн байна. Энэ холбоо үгээ бүгдээрээ өгүүлбэрт оруулан бичиё. Ах, фото, зураг, сонирхдаг. Ах, фото, зураг, сонирхдаг гэсэн өгүүлбэр бичлээ. За, та бүхэн дэвтэртээ бичээрэй. Самбарт анхаарлаа хандуулъя хүүхдүүдээ. Самбарт байрлуулсан үеүүдийг холбож үг бүтээн уншия. Телефон. Телефон гэсэн үг бүтээлээ. Дараагийн үг. Микрофон. Микрофон. Дараагийн үг. Марафон. Марафон. За, эдгээр үгсийн утгыг багш нь тайлбарлаж өгье. Телефон. За, бидний харилцаа холбоонд хэрэглэгддэг суурин болон гар утсыг телефон утас гэж нэрлэдэг. Телефон. За, дараагийн микрофон гэж юу вэ хүүхдүүдээ? За, энэ микрофон гэдэг маань дуу өсгөгч, чанга яригч. Микрофон. Харин марафон гэж та нар сонссноо? Марафон гэдэг маань хамгийн хол зайд хамгийн олон хүмүүс гүйж уралдах гүйлтийн төрлийг марафон гүйлт гэдэг. За, энэ үгээ дахин унших хүмүүс ээ. Телефон, микрофон, марафон. Би та уншаарай. За, дэлгэцэн төгсөн үгийг уншаараа хүүхдүүд ээ. Юу гэж байна? Футоортой а. За, одоо бүгдээрээ энэ тухай уншиж ярилцъя. Футоор гэж юу вэ? Футоор гэдэг маань шүдний ооны найрлаганд байдаг, бидний шүдийг цайруулдаг, хорхотоос хамгаалдаг бодис байдаг. За, эхийг багш нь уншия. Анхааралтай сонсоорой. Шүдээ футоортой оогоор угаах нь эрүүл мэндэд тустай.
Ооны найрлагдах фоторн шүд хорхойт хоос хамгаалдаг. За, та нар маань өглөө орой бүхэн фотортой байгаар шүдээ угаадаг байгаа. За, эхийг би даагаад уншаараа хүүхдүүд ээ. Шүдээ эрүүл байлгахын тулд тогтмол фотортой байгаар шүдээ угааж байгаарай. Өнөөдрийн хичээл маань үүгээр өндөрлөж байна. Дараагийн хичээл хүртэл баяртай хүүхдүүдээ. Гэрийн даалгавраа тэмдэглээрэй. Өнөөдрийн гэрийн даалгаврт сурах бичгийн 126 дугаар хуудасны фото зураг эхийг уншиж ярилцаарай. Мөн бичмэл болон дарамт үсгүүдээ сайн үдэлж, бичмэл том F үсэг, бичмэл жижиг F үсгээ дахин давтан бичээрэй.